За. Опа. За. За, ямар арга чинь үзэх юм уу? Яхаа зүгээр шууд л хийчих. Шууд л хийчих. За. За, За, 1 1 2 3 4 5. 5. За 1 2 1, 2, 3 3, 5, И гээд эхэлнэ шүү заа. За. За. За 1 2 3 И. Hi guys. Дараа нэг чинь. Жижиг fort. No. Something fort. Гүү энийг ингээд дуугарсан чинь. Дараа нэг чинь. Пүдэ бэндүү. За манайхан юу хийж байгаагаа шууд харуулъя. Зун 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 зун. Oh my god. Торонтогоос өвөө ирсэн байгаа манайд. За, Канада амтцсан идэж үзэхээ guys. За бид хоёр энийг одоо ингээд 2 3 хоног хадгалчлаа. Энэ торын ардаа ингээд Ийм одоо ганхан. Канадын одоо холбоотой бүх юмнууд л яах шиг юм гэж би ойлгоод байгаа юм энийг. Тийм юм бэ. Тийм байгаа биз. Тийм юм бэ. Ингээд нийслэлийнх нь ингээд туг муг одоо юу гэдгийг ингээ алдартай идэж уух юмнууд нь мó. За тэгээд манай найз Дима найз маань Торонтогоос бид хоёрыг зориод Шикагод ирсэн байгаа. Тэгээд юу захих юм бэ гэхээр нь бид хоёр Америкт байдаггүй, Торонтод л байдаг тэр зүйлүүдийг захиа гэсэн чинь ингээд Тэгээд л та надад их удаан За. санагдсан. Гэсэн чинь ингээд бид хоёрт ийм юмнууд авчирч өгсөн байгаа. Тэгсэн чинь харин зарим нэг юм нөгөө Америкт байдгийн биш тэгээд тэгж байсан. Тэгээд тэр нь яг юу байгааг за мэдэхгүй байна. За эхнээс эхлэе. Энэ бүр хамгийн дээд талд нь л байгаад байсан. Өглөө энийг копинд түрээд идчих юм шиг. За харуулж. За ийм Монгол бас тэгтээ нэг иймэрхүү юм байдаг те. Хамгийн эхний. Канадахыг амсаж үзье гэж. За. Вау. Ямар гоё ирээс өндөртөж чинь. Тэг чинь нэг юм аймар гоё bakery юм юм чинь тий. Би бол жоохон л ингээл авчих шүүд. Амсаал үзээл бид хоёр амталгаал хийж байгаа болохоор Яг л гоё вафл. Тийм. Би бас эндээс яг юм авч идчихсэн. Яг л ийм амттай. Гоё ирээсэн. Тийм нэлээд нялуун юм байна. Нялуун байгаа учраас би 10-аас 6 оноо өглөө. Аа энэ за 10-аас 6 same same. Тийм. Айгу гоё гэхдээ үнэхээр нялуун юм байна. За хоёр дахь өгдөө идэх гоё. Барьж байгаарай ингээд. Аа энд авчихсан юм биш үү? За энэ болохоор Viva Puffs гэдэг нэртэй. Нөгөө нэг юу шиг юм биш үү? Бонжур шиг юм байна. Тийм, бонжур шиг. Монгол гэдэг бонжур шиг. Дээр гэдэг брендийнх юм шиг байна. Дотроо юм олон байж байна. Бас би бөөрөлзгөнтэй юм байна. За шууд нэг cheers. За cheese. Ингээ харуулах. Энэ хөөсөн юм нар хөөрхөн юм бэ. Энэ бол ёстой гоё амттай юм байна. Өглөө яг кофетойгоо юм идэх юм уу? За би энд 10-аас 8 оноо өглөө. 10-аас 7.5. Lay's энэ юутай Lay's? Кетчуп гэдэг юм. Аа. Bless you. Нэг өөр нэг юм гаргаж ирээд хажуудаа барьчих. Нөгөө thumbnail-ийн зургийг авчи. За ингэж хагаад тор за. За. За энийг задалж идэж үзье. Яа найтай. Кетчуптай Lay's chips байна. Гэтэ эндээс ч Оо яг кетчуп үнэртэж шин. Тийм биш. Юм удаан өнгөтөө. 10-аас 8. Аймар гоё. Час хийсэн гоё амттай юм байна. Тийм ээ. 10-аас 8. Тэр чинь чипс юмс бараг хийдэггүй шүү дээ. Тэгэхэд л за энэ болохоор юм peanut butter, cacao ямар cereal bar гинэ. Бүр ойртуулаад харуулчих юм уу? Энд нөгөө нэг рисийн юунууд нь л байдаг шүү дээ ийм. Аяхтай нөгөө нэг. Тийм би яг иймийг нь бол ёстой харж байгаагүй юм байна. За ийм бар юм. Оо энэ төс хараа юм гоё юм биш. Вау, рисийн бар байдаг гэж ёстой мдээгүй юм байна. Энэ би нэг peanut butter-тай дургүй, энэ ч гоё юм байна шүү. 19. Гоё юм. Ёстой гоё юм байна. Энэ 10-аас 10. Тэгээ ингээд нөгөө нэг юм хөөсөн бас нэгэн чипс гарч ирлээ. Энэ болохоор юу гэнэ? All dressed. Яаж унших юм? Асууч нийс. Ийм юмнууд юм. Ийм чипс байна. Энэ байдаг юм уу, байдаггүй юм бид хоёр сайн бас мэдэхгүй байна. Харин тийм. Гоё юм байна хоёр. Энээс гоё юм байна. 10-аас 10. Ёстой 10-аас 10. Тэр нэг юм өөрсдөө ингэж авч идэхгүй байхгүй юу? Идэхээр юм байна. Гоё юм. Хүүс. Энэ нөгөө нэг Канадын хараа нөгөө нэг далбаан дээр байдаг навчны. Тэр чихрийн хамгийн сүүлийн идэх юм хатуу юм бэ. Okay. За, энэ бол Аниагийн одоо Sour Patch. Аниа энд аймар дуртай. Тэр амсдаг. Тэгээ нэгэнт авчирсан чинь амсаж үзэхээс өөр арга алга. Oh my God. Угаасаа хангалаа. Чи ерөөсөө энд үлэмтэй юм байна. Би бол sour тай чихрэнд үнэхээр дуртай. Maple syrup-аар алдартай гэдээсэн. Манай ингэж аваад ирсэн биш. Маргааш бабалгаа идэ л та. Тэгээ л та. Тэг калори гэнэ үү? Үгүй, тийм биш үү? Шүүгэрийг харъя да. Шүүгэргүй бол тэг калори гэж байгаа шүү дээ. Шүүгэр мүгэр 0 юм. Вау! Энэ шууд амсч үзье. Яаж амсч үзэх вэ? Цаганд нь нэг л амсч үзчихэл. Тийм шингэн ус шиг юм байна. Яаж чихэргүй чи юм амттай байгаа юм бол. Энэ вафлан дээр идвэл хоёул бас гоё юм шүү дээ. Стол яг чихэргүй нэг юм яаж энэ юуных юм? Чихэр орлуулагч юм, орлуулагчных юм шүү тэгвэл. Нөгөө одоо бид яах за оржинтой байлаа. Хоёулаа идэх юм чи яах вэ? За. Аа, хоёрыг хоёр. Яасан гоё юм бэ? Юу юм? Ийм цоохол юм биш тийм. Наад чинь тэгвэл ич үзий цоохолт задалцъя. Хамгийн юм задлах чадваргүй хүнээр ингэж Би задлаа, би задлаа. Ёстой үнэн үнэн. Түрүүнээс хойш хөдөлмөрлөж задлаа би. Ёстой юм задлах ямар ч чадваргүй. За, энэ бол ийм том coin байна. Энэ дээр болохоор dollars гэнэ. Ийм зоос тэрүүлд юм байх тоо. Харин тийм дээрээ ийм баавгайны зурагтай юм, цагаан баавгайны зурагтай юм байна. Найс яасан гоё юм бэ? За, шууд хазаад үзье. Сүүтэй шоколад аймар гоё, 10-аас 9. 70 70 грамм 70 калори гэж байна. Аймар гоё юм байна. Яг гоё сүүтэй шоколад юм. Маргааш хурдан боловсон. За, энэ бол Canada True гэдэг брендийн гэнэ. Maple Crunch Milk Chocolate гэж шүү. Real maple sugar-аар хийгдсэн гэж байна. Made with real maple sugar гэнэ. Maple гэдэг нь юм мод юм биш үү? Мэдэхгүй, одоо юу юм хэлэх үзье. Maple гэж үү. Maple sugar тийм байна. Тэгээд maple leaves гэдэг нь энэ нөгөө энэ нь юм биш. Ийм юмны тийм байна. Ийм юмны одоо sugar-аар хийгдсэн ийм chocolate юм байна. Энэ юм Канад чинь ийм юмаар алдартай юм байна. Наад гэсэн тэгвэл мод эндсэнд даргалуулахгүй шүү дээ. Нам байгалийн юм би. <laughs> Байгалийн гаралтай болохоор даргалуу. Байгалийн навч мод юм чи яаж таргалуулах юм? Монголын нөгөө нэг Үнэт. Үнэт юм уу, Альпен Голдны нөгөө нэг сүүт цэнхэр өнгөтэй байдаг шүү дээ. Тэр шиг амтагдаж байна. Гоё юм байна. Би дуртай. Ёстой гоё юм. 10-аас 10 энэ хоёр шигтэй. Хоёулаа 10-аас 10. За одоо хоёулаа энийг хүлхэж үзье. Яаж задалж? Задалчлаа. Нараа ийм царайлаг. Энэ тэр нэг ламтгүй харагдах юм. За cheers. Cheers. Надын юм сайн хангалцлаа бараг. Нэг шоколадныхаа амтыг алга болохгүй бол ингээд ам шоколад амттай юм. Өө энэ ёстой гоё юм биш үү хөөе. Чипс амсдаг гурав. Байлгаачтай. Оо ямар мундаг юм бэ? Яава. Энэ чи идэхэд аймар хэцүү юм биш үү? Ингээд идэж бод шүү дээ. Солиотой юм шиг ингээд ингээд тий. Яагаад болдгүй юм? Ингээл маань нэг юм бэ? Харагдахгүй байна. Харагдахгүй байна нэрэ. Зүгээр ээ. Таны идсэн тэгвэл аймар том юм хийн. За зүгээр ээ. Энд. Биш нөгөө талд нь. За яа тийм бэ. Нөгөө миний надад энэ миний уураг хүргэж байна. Харагдахгүй байна. Энэ яста муу биш хадараар ингээл аймар гоё залуу дээр очоод дугаарыг авах гэтэл зүгээр гоё гоё ингээд ингэсэн чи яг энэ дээр тийм Шүдний чулуу шиг л харагдаж байна чи. юм мундаг юм бэ. Өөрийг нэг харчих та. Үгүй ингээд томхон шиг. Оо яа тийм шүү дээ. Нарай тэнтэй байгаа зү. За. Одоо наадахыгаа яах гэж байгаа юм? Ингээд угаач шүү дээ. Тийм мундаг юм биш. За. Биднээ би бол энийг бүтнээр нарай идэж чадахгүй юм байна. Ер нь ийм юм Яг энийг угаас чихэр болгоцсон юм биш үү? Тийм байгаа царай. Би жоохон иймэрхүү юманд айгу муу болохоор Нэг штэ. Эднийх ерөөсөө л энэ Канадчин ийм нэг энэ maple гэдэг юмныхаа л maple syrup гэж байна. Энэ бас maple syrup юм шүү. Дөнгөж сая бичлэг юм яриа үсттэй. Үгүй эгүй байж л да. Энэ гэхдээ maple гэж бичиггүй шүү дээ. Зүгээр л Үгүй maple syrup гэсэн муу муу муу. Наад чинь муу. Энэ чихэр нь бас дээрээ maple syrup гэж байгаа байхгүй юу? Номер 1. Ер нь л Канадчин ийм maple-ныхаа энэ юмар айгу алдартай юм байна guys. Энийг би өстө мэдээгүй юм байна. Харин тийм. Тэгээ ингээд ийм навчин угаасаа туган дээр нэдэг шүү. Тийм байна. Аа тэгээд одоо л учрыг ойлгож шүү дээ би. За үнэхээр бас сонирхолтой байлаа. Яг идэж үзээгүй. Ер нь бол би бүгдийг л идэж үзээгүй миний sour patch тэгээд тэр юу хоёроос бусдыг нь бол. За энэ яг төстэй идэж үзчихсэн. Энийг бол идэж үзсэн. Тэгээ бусдыг нь бол идэж үзээгүй юм. Тийм. Тэгээд айгу гоё юм байна. Надад энэ их таалагдчих. Е. Е жин хаа е жин зам зам лан. Энэ tote bag надад бүр аймар таалагдчих. Би угаасаа авна шүү дээ. Үгүй найз маань бид хэлсэн энийг. За өөр юу вэ? <gasps> Би нэрээ аймар sour candy захиалсан шүү дээ. Ямар? Бүр аймар бүр Black Date гэдэг нэртэй. Sour. Хоёулангийн өмнө идчихсэн сайн юм уу? Аймар. Тийм. За. Би энэнд аймар дуртай юм. Яа гоё юм бэ нэрээ. Энэ зоос юм чи юу таргалуулах юм бэ? Тийм шүү дээ. Баян болгоно шүү дээ сайхан. Наа чи модных юм чи юу гэж It's okay. I got your back. Аа. Okay. За нэг харцчих. Ямар юм бэ? Хэлдэг. Үгүй. Чи над чи надад туранхай юм чинь сайдад. Хөш. Нөгөө солонгос хоол идэл та. Одоо юу? Үгүй амсаал ингээл. Хэлээд байх чи энийг л хэл. Тэрийг дараа нь тусад нь хэл. Би бол яг recommend хийнэ гэвэл энэ шоколаднуудыг яг recommend хийх юм байна. Тэгээ яг хуу энэ гоё юм калоргүй гэхдээ амттай юм идмээр санагдаад байвал энэ их зүгээр юм байна. Үл хоёулаа юм идэм калоригүй юм биш ээ. Амттай юм идмээр санагдвал зүгээр энийг уучихмаар юм шүү. <laughs> За тэгээд манайхаан 1 2 3 ява. Дараа наадахаа гудраач. Юм иддэг болов юм байгаа бичиж. Одоо идээд дуусчаад байна. Болноо. За. Би ямар юм Чи ямар нэг юм нэг дэлгүүр дотор бүр үймүүлээд нэг ээж нь олон нийтийн нүдэн дээр зодож чадахгүй байгаа. <laughs> Хүүхэд штэ за. 1 2 3 и. Хоёулаа энэнээс алигтын идсэнгүй. <laughs> Дараа нь идээч тэгээд. Одоо хоёулаа хүмүүстэй хамт идэж үзье л та. За ид би хүлээж бий. Таны идэхгүй л би идэхгүй. Тэгээд би идэхгүй штэ харин. Ягод юм иддэг болов эцтэй. Би түр энэ бүтнийг минь идсэн. Та одоо нэг хийж. Энэ ямар тэнэг мал вэ? За. Намайг ийм мал хийж байгаа юм уу? Таны хуулийг хийж нам хөдөлмөрлөлийн төлөө намайг мал хийж байгаа юм уу? <laughs> Окей. Хэрвээ би мал бол та арай эгчмэл мал. Окей. Окей. Хойлоо ингээд идэл та. Идээч тэгээд. Би хоёулаа идэл хүчилж байсан. Би хөгжичлээ дөрөвнөөс хойш. Энэ юм гоё юм та 10-аас 10 их худлаа ярьсан юм уу? Худлаа ярьсан юм уу? Тэр худлаа яриад хуурсан биш ард үзэгчдийг бидний хацал үзүүлсэн. Зарим идэх юм уу тэндээс гоё. Гү. Гүн идэх юм уу? Муу чи идэх юм уу? Гү. Яагаад надаас дутуу юм идээд байна? За урдлаа одоо би Юунд нь яарад байгаа? Би одоо бичлэгээ янзлах гээд байна. Ач дуусах байхад нь юуг янзлах юм? Бичлэгээ хий л та. Одоо Хийжлээ штэ. Одоо болноо бид хэд арвагаад бай. За манайхаан бүгдийг одоо баяртай баяртай гэсэн гэгээгүй би бичлэгээ дуусгахаар шийдлээ. 1 2 3 и би энэ 1 2 3 и би энэ. Тэгээд өнөөдрийнхөө бичлэгтэй хамт байсан бүгдэнд нь баярлалаа. Битгий жарваагаад байгаа ч тий. Та ямар онцгүй их төрж ичвэл. Өргөж явсан хэцүү болсон юм надад. Та надыг аймаар хайрладаг байсан. Цагтаа та надтай хамт балддаг байсан. Зүгээр та миний энэ уданд өөр талд хүрхэн байсан. Я надад Яа, битгий юм маялаад бай. Намайг одоо хүчээр идүүлэх гээд байдаг юмсан. Яг уу За хурдлаа штэ. Ерөнхийдөө би хэлж байна. Та надад Одоо чамайг хүмүүс доор ямар бүдэ ямар жарваасан юм бэ гэж бичээд та байна. надад хэдэн ширхэг хайртай юм? 103 400 хайртай. Миний попиц. Ямар амттай байна та? Зэдлэж амжаагүй. Яа. Хөөе, хөөе, хойл хүзэрдэггүй. Үгүй одоо болиг. За манайхан бай. Юу бичлэгэн дээр like, share, subscribe дараарай. Дараагийнхаа бичлэгээр уулзъя. Баяртай. Намайг ч хүн чидэж бодгоо болж тий. Bye. Намайг ч юм гэж бодгоо болсон юм бэ. Баяртай. Би ч юм биш болж тий. Яг та нарын нүдэнд би муу юм харагдахгүй юм би биш болсон юм байна. Би ер нь болсон юм байна. Хүн байхаа болсон юм байна. Зүгээр. Яг би муу юм байна. Над хайрг болж тий. Көди. Би ээждээ хэлнэ. Надад хийсэн сэтгэл зүйн хүрсэн юм. Намайг эрхлүүлсэн. Нандин чанга уудаг байсан үе өнгөрсөн. Би хэлнэ. Зүгээр. За дууслаа шүү. Оо намайг хүн гэж бодоод байлгаад байсан юм уу? Жоохон ч гэсэн сэтгэл бас байгаа л юм байна. За дууслаа шүү дээ. За тэг дуусгаач тий. Ашиг. Би ч хүн байхаа болж тий.